Та нэг зүйл анзаарч байсан уу? Хэрвээ би зүгээр машин явж байна гэж хэлбэл энэ мэдээлэл хангалттай юу? Үгүй. Учир нь машин хаашаа явж байгааг бид мэдэхгүй. Жишээ нь машин урагшаа явж байж болно. Эсвэл хойшоо явж байж болно. Бас баруун зүүн тийш эргэж болно. Тиймээс хөдөлгөөнийг зөв ойлгохын тулд бидэнд чиглэл хэрэгтэй байдаг. Тэгвэл чиглэл гэж чухам юу юм бол? Чиглэл гэдэг нь хөдөлгөөн аль зүгт явагдаж байгааг илэрхийлдэг ойлголт юм. Өөрөөр хэлбэл бид хаашаа хөдөлж байгааг чиглэлээр тодорхойлдог. Жишээ нь хүн урагш халахж болно. Машин баруун тийш эргэж болно. Шувуу дээш нисэж болно. Эдгээр бүх тохиолдолд хөдөлгөөн зөвхөн хурдтай биш. Бас чиглэлтэй байдаг. Өдөр тутмын амьдрал чиглэл маш их хэрэглэгддэг. Жишээ нь та найздаа ингэж хэлж болно. Чи зүүн тийш эргээд дараа нь урагшаа алхаарай. Энд бид хөдөлгөөнийг зөв ойлгуулахын тулд чиглэл ашиглаж байна. Мөн газрын зураг дээрч чиглэл чухал байдаг. Бид дараах үндсэн чиглэлүүдийг мэддэг. Хойд зүг, зүүн зүг, өмнөд зүг, баруун зүг. Эдгээрийг ашиглан хүмүүс замаа олдог. Физикт зарим хэмжигдэхүүн зөвхөн тоо биш. Бас чиглэлтэй байдаг. Жишээ нь хурд болон хүч. Хэрэв бид зөвхөн тоог мэдвэл хангалтгүй. Жишээ нь машин цагт 60 км хурдтай явж байна. Гэхдээ машин хаашаа явж байна вэ? Урагшаа юу? Баруун тийшээ юу? Иймээс физикт чиглэл маш чухал ойлголт юм. Нэг бөмбөгийг та урагш шидлээ гэж төсөөлье. Бөмбөг урагш хөдлөн. Харин хэрвээ та бөмбөгийг дээш шидвэл бөмбөг дээш хөдлөнө. Хоёр тохиолдолд хөдөлгөөн байна. Гэхдээ чиглэл өөр байна. Ингээд бид юу ойлгосон бэ хүүхдүүд ээ? Чиглэл гэдэг нь хөдөлгөөн аль зүгт явагдаж байгааг илэрхийлдэг ойлголт юм. Чиглэл нь урагш, хойш, баруун, зүүн, дээш, доош гэх мэт байж болно. Физикт хөдөлгөөнийг ойлгохын тулд чиглэл маш чухал байдаг. Дараагийн хичээлээр бид хүч гэж юу вэ гэдгийг сонирхолтой жишээгээр тайлбарлах болно. Хүч нь биетийг хөдөлгөж, зогсоож, эсвэл чиглэлийг өөрчилж чаддаг